Баттулга оюун эрдэнэ нар 2025 оны намрын чуулганыг хамгийн олон удаа тасалжээ. Ирэх сард Оросын албаны улсаас импортлогдох шатхууны үн 30%-аар нэмэгдэх магадлалтайг аж үйлдвэр Эрдэс баялагын яамнаас мэдээллээ. Ирэх жилүүдэд эдийн засгийн өсөлт 5 орчим хувьтай байх төсөөлөлтэй байна. Татврын багц хууль батлагдвал 2027 онд татврын орлого 3.7 их наядаар буурна гэж төсвийн тогтвортой байдал үзэж байна. Өрөмтөргөө зөвштэй Тэнгэр телевиз сая танилцуулсан болон бусад мэдээллийг яг одоо буюу 7:10 мэдээллийн хөтөлбөрөөр танд үзүүлэх гэж байна. Татвар хураамж төлбөр торгуулаа хугацаанд нь төлөх чадамжтай хүмүүс өдрөөс өдөрт цөөрсөөр байна. За энэ дэч аж ахуйн нэгжүүд тампуурхан, дампуурж, айл өрхүүдийн амжиргаа улам дорцоор байгаа юм. За харин засгийн газраас иргэд аж ахуйн нэгжүүдийнхээ нуруунд дээрх татврын ачааллыг бууруулна гэж удаан хугацаанд ярьсны эцэст энэ хаврын чуулганаар татврын багц хуулийг хилцүүлэх гэж байгаа юм. За энэ хууль батлагдсанаар 2.7 их найз төгрөгийн татврын ачаалал буурна гэж албаныхан тооцжээ. Оны өмнөхөн татврын дарамтаа төлж дийлэхгүй 16,000 гаруй аж ахуйн нэгжүүд дансаа халахсан. Ингэснээр эдгээр аж ахуйн нэгжүүд үр төлбөрөө төлөх нь битгийх л үйл ажиллагаагаа явуулж чадахгүйд хүрээдсэн. Харин одоо эдгээр аж ахуйн нэгжүүдээс 3,000 гаруйгийнх нь дансыг нээжээ. Мөн цаашид татврын алба аж ахуйн нэгжүүдийн дансыг нь хааж дарамтлахаас илүү зөвлөн туслах байдлаар ажиллана гэлээ. Үүнийгч багц хуулийн төсөл дээр тусгасан гэдгийг хэллээ. Тухайлбал өртөө байгууллагын дансан дах орлогыг 100% битүүмжлэхгүйгээр 20%-ийг нь аж ахуйн нэгжид үлдээж үйл ажиллагаагаа үргэлжлүүлэн явуулах боломжийг нь олгох юм байна. Татвартлогч татврын албаны ойр ажиллая. Энийхээ хүрээнд бид нар 2025 оны зөвлөлтөнд туслах татврын алба гэж болгосон. Энд 2026 оныг бид нар өмнө зөвлөсөн бол одоо тэгвэл татвартлогчд бизнес эрхлэгчдийн яг хэрэгцээ нь юу байгаа юм бэ? Яг ямар хувь байдлаар хууль хэрэгжүүлэхэд хүндрэл байгаад байгаа вэ? Тэрэн дээр хэрэгцээ үндэслэн зөвлөмж туслах татврын алба болоо явж байна. Гэтэ энэ данс бүтэмжлэг ажиллагааг би дахин хэлмээр байна. Татврын албанаас хэрэгжүүлж байгаа эхлээд мэдэгдэн зөвлөгөө өгнө, татварлагчтайгаа уулзна, холбогдно гэдэг энэ ажлуудаа бүгдийг хийсний хамгийн дараа хамгийн сүүлд нь хэрэгжүүлж байгаа арга хэмжээ шүү гэдэг. 2.7 их найд төгрөгийн татврын ачааллыг бууруулахдаа голчлон жижиг дунд аж ахуйн нэгжүүдийг дэмжих чиглэсэн нэмэлт өөрчлөлтүүдийг хуулийн төсөлд тусгасан байна. Тухайлбал хэлбэршүүлсэн гормоор тайлан гаргах босгыг 400 сая төгрөг болгон нэмэгдүүлэхээр тусгажээ. За мөн жижиг дунд аж ахуйн нэгжүүдийн орлогын татврын буцаалт 90% буцаалт идэх босго дүнг 2.5 тэрбум төгрөг болгон нэмэгдүүлэхээр тусгасан байна. Түүнчлэн гайл дээр нөөт авахгүй 2 сар хүртэл хугацаагаар хойшлуулах боломжтой болох нэ. За үүнээс гадна тайлан залруулах хугацааг 1 жил байсныг 2 жил болгон сонгох юм байна. Мөн салбарын онцгой чөлөөлөлтийг цуцалж хариуцлагатай татвар төлөгчдийг дэмжих урамшуулах тогтолцоог бий болгох юм байна. Том дунд аж ахуйн нэгжид хамаарагддаг 6 тэрбумаас дээш ашигтай бол дээш шатнд дээр 25% шатлалтаа авж байгаа. Тэгэхээр тэр 25%-ийг дунд нь нэг шатлал нэмээд бууруулаад 15 болгож байгаа. Тэр нь бол 6-аас 10 тэрбумын ашигт нь 15%-ийг ачаал явж байгаа. Энэ хоёрын нийлээд 250 тэрбумын одоо аж ахуйн нэгжийн татвар ачаалал болоод ийм хацуултаа явж байгаа. Өндөр үнэтэй автомашин бол оруулж ирэхэд $100,000 дээшгт нь бол 33% татвар нэг л зал нэмж авсан байгаа. Олон улсын жишийнхаа дагуу одоо татвархаа хуулийг шинжилж гин л гэж одоо татвар одоо бодлого баригчид маань тайлбарлаж байгаа. Тэгэхээр бас тэрийг бид нэр шууд үүсэх бас хэцүү байна. Гэхдээ иргэдийн зүгээс харахад бол одоо илүү орлого болоо хичээгээд байгаа нэг жоохон татвар илүү авах гээд байгаа юм шиг л харагдаад байна л да. Миний зүгээс бол ерөнхийдөө нөгөө нэг бас жижиг дунд орлоготой иргэдэд дэмжих бодлогоо илүү барьсан юм байна л гэж харж байна. 500 мянган хүртэлх худалдаа авалтын нөөтийг 100% буцаа олохоор тусгажээ. За ингээд тооцвол нөөт болон хувь хүний орлогын албанд татвар 2 их найд төгрөгөөр буурах нэ. Харин аж ахуйн нэгжүүдийн татврын ачааллыг 700 тэрбум төгрөг буюу нэг орчим их найд төгрөгөөр бууруулах нь. За энэ реформын шинжтэй өөрчлөлт биш учраас зэрэгд аж ахуйн нэгжүүдийн хүлээлтэд хүрэх хэсэг нь эргэлзээтэй юм а. Энэхүү татврын ачааллыг 2.7 их найд төгрөгөөр бууруулах хууль батлагдчихвал энэ хэмжээгээр төсвийн орлогч мөн хумигдана гэсэн үг ээ. За иймд орлогодоо нийцүүлэн зарлага бууруулах шаардлагатайг төсвийн тогтвортой байдлын зөвлөлөөс санууллаа. Өөрөөр хэлбэл засгийн газар ирэх 2027 оны төсвийг боловсруулахдаа татврын багц хуулийн өөрчлөлтийн эдийн засагт үзүүлэх нөлөөллийг бодиттой тооцох нь чухал гэдгийг хэлж байлаа.
Одоо улсын хурлаар хэлэлцэх гэж байгаа татварын бохицуйл 2027 оноос хэрэгжээд эхэлчихвэл төсвийн орлого буурах нь тодорхой. Засгийн газараас урьдчилсан байдлаар 2.7 их найдын татварын орлого буурна гэж байгаач төсвийн доктортой адилхны тооцоолсноор энэ дүн 3.7 их найдад хүрч магадгүй гэлээ. Үндсэндээ 4 орчим их найдын орлого буурах асуудал яригдж байна. Өргөн баригдсан байгаа хуулиуд нь батлагдах юм бол 27 оны татварын орлогот ямар хэмжээний нөлөө үзүүлэх нь гэхээр тэнд байна. Одоо ер нь бол аж ахуйн нэгжээс бол нэг хасах 12% татварын орлого алдагдах нь байна. 719 орчим тэрбум төгрөг гэж үзэж байгаа. Хувийн орлогын албан татвар нь бол татварын орлого дээр яах нь гэхээр нэг 483 орчим тэрбум төгрөг буюу 20% одоо татварын орлого буурах нь байна. За гол нөлөө бол нөөтөөс орж ирж байгаа. Манай тооцоогоор бол нөөтийн нөлөө бол 2.5 их найд орчим гэсэн юм нөлөөтэй байгаа. Бараг дотоодын нөөтийг авахгүй болсонтой бараг адилхан хэмжээний юм нөлөө үзүүлэх харагдаж байгаа. Энэ засгийн нөхцөл байдлаас гадна татвар ашигт малтгалын тухай үдирч одоо бас нэмж өөрчлөнө гэж яриад явж байгаа. Хэрвээ ийм хуулиудыг үнэхээр өөрчлөхөөр байгаа бол татварын орчныг бол бид тооцсон ашигт малтгалын хууль дээр бол одоогоор өргөн барьсан ч юм алга байна. Гэхдээ хэрвээ өөрчлөлт татварын орчин болон төсөв орлоготой холбоотой эдийн засгт хүчтэй нөлөөлөх хүчин томоохон хууль эрх зүйн орчны өөрчлөлтийг бодиттой тооцож төсвийн бодлоготой суулгаж өгөх шаардлагатай гэсэн ийм голлох төгөлтүүдийг өгч байна. Монгол улсын гол хөдөлთა өгч орон хятад улсын эдийн засгийн өсөлтийн сүүлийн 30 жилийн өсөлтийг тав хүндээс харж байна. Өнгөрсөн 30 жилийн оргил өсөлтөө бол үндсэндээ дуусаад одоо энэ онд сая улсын Бээж хотод болсон 2 их хурлаар эдийн засгийн өсөлт анхудаа сааруулсан тав хүн мэдээлэл сонсон байна. Тэгэхээр 4.5-аас 5% гэсэн байна. Нөөцний экспорт бол 100% бид нэр хятад улсад экспортлж байгаа гэсэн юм. Өнгөрсөн эдийн засгийн өсөлт 6.8% буюу харьцангуй өндөр гарсан. Гэвч энэ өсөлт эх жилүүдэд буурна гэж эдийн засагч судлаачид үзэж байна. Тодорхойлбол эх 3 жилд эдийн засгийн өсөлт 5.3-аас 5.5% байх төсөөлөлтэй хэллээ. Энд төсвийн бодлогоо зөв залуурдаж, зарлагаа бууруулах шаардлагатай байгааг анхаарууллаа. Иран Америкийн хоорондох нөхцөл байдалтай холбоотойгоор газрын тосны үн 30%-аар нэмэгдсэн. За энэ үнийн өсөлт манай улсад шууд нөлөөлөхөөр байгааг аж үйлдвэр Эрдэс баялагын яамнаас мэдгдлээ. Олон улсын нөхцөл байдалтай холбоотой бүгд найрамдах Хятад ард улс газрын тосны бүтээгдэхүүн экспортлохоо болсон. Үүнтэй холбоотой манай улс Оросын холбооны улсаас 100% шатхуунаа импортоор авч байна. Оросын холбооны улс шатхууны үнэ эх сараас 30%-аар нэмэгдүүлэх төлөвтэй байгааг холбогдох албаныхан мэдгдлээ. Уг нь бол AI-92 шатхууны үнийг тогтвортой байлгахаар энэ он дуустал Оросын холбооны улстай гэрээ хийсэн. Гэхдээ тус гэрээнд 30 хүртэлх хувиар өөрчлөлт оруулах боломжтой гэж тусгасан учраас шатхууны үнд өөрчлөлт орох эрсдэл байна. Оросын холбооны улс эх сарын нефтийн захиалгын үнийн саналаа энэ сарын 25-нд ирүүлэх юм. Энэ сардалт ихэд Оросын холбооны улсаас манай улсад импортлогдож буй шатхууны үн тонн тутамдаа 30-аас 54 доллараар нэмэгдэж иржээ. Бидний одоогийн хүлээлт бол 30 орчим хувийн хэлбэлцэл гарах болоо гэсэн хүлээлттэй. Энэ бол бас яг 30 орчим хувь гэсэн бол биш. Мэдээж энэ бол биднээс шалтгааллахгүй. Энэ одоо Брент газрын тосны үн маань хэр хэлбэлцэлтэйгээс шалтгаална. Энэ одоо дайглахын өмнө бол нэг $71 байсан бол одоо $100 болсон юм шүү дээ. Ер нь 30 орчим хувь өсгөд тэр мэдээж аж ахуй нэгж чинь тэр хэмжээний алдагдал хүлээн шүү дээ. Тэгэхээр тэр хэмжээний алдагдал хүлээхгүй тулд үнэ нэмжилт харах байх. Гэтэ энэ нь бол тухайн үед нь одоо өртөө зардлыг бид нар бас тооцож үзнэ. Аж ахуй нэгжүүдтэйгээ уулзна. Тэгээд асуудлыг шийднэ. Одоогийн байдлаар AI-92 40 хоног, AI-95 71 хоног, шингэрүүлсэн шатах И-34 хоног, дизель түлш 27 хоногийн нөөцтэй байна. Газрын тосны үнийг тогтворжуулах ажлын хэсгээс энэ онд 480 мянган тонн шатхуун хадгалах сав барих зорилт тавьсан. Энэ хүрээнд одоогийн байдлаар 20 орчим аж ахуй нэгжээс нөөцийн сав барих хүсэлтэд эргэлжээ. Харин 17 арилжааны банкны зүгээс тавигдах шаардлагуудаа тодорхой гаргаад өгвөл аж ахуй нэгжүүдэд 500 орчим тэрбумын зээлийг олгох боломжтой байгаагаа илэрхийлжээ. Өнгөрсөн онд манай улс 85 мянган тонн мах экспортлсон нь өмнөх оноосоо 20%-аар нэмэгдсэн үзүүлэлт юм а. Цаашлаад жилд 170-аас 200 мянган тонн мах экспортлох боломжтой гэж тооцоолжээ. За гэхдээ малчид малынхаа чанарт бус тоонд анхаарч үржүүлж байгаа нь махны чанар олон улсын стандартад нийцэхгүй байх шалтгаан болж байна.
Бэлчээрийн мал, шүлхийн мялзан, хоньны цэцэг гэх мэт өвчнөд нэрвэгдэх нь өндөр байдаг. Гэтэл манай улсын 58 сая толгой малын 80% нь вакцинжуулалтад хамрагдаагүй байна. Түүнчлэн малын амьдын жим бага, өөх ихтэй байдаг нь олон улсын стандартын шаардлага хангахгүй байх шалтгаан болж байна. Нөгөө талдаа махны гарал үүслийн гэрчилгээ гэдэг зүйл махны чанарыг 100% илтгэхгүй байна гэлээ. Манай улсын махыг хамгийн ихээр сонирхдог зүүн өмнөд Азийн улс орнууд олон улсын мал эмнэлгийн гэрчилгээ, хорио цэрийн зөвшөөрөл, импортын лиценз зэрэг баримт бичгүүдийг шаарддаг. Гэтэл эдгээр баримт бичгийг бүрдүүлэх шат дамжлага, төрийн албадын хүн суртал манай улсад өндөр байна. Мал үржүүлгийн салбарыг ингээд харж байхад Монгол мал өөрөө тийм экспортын зорилттой үржүүлэгддэггүй юм байна. Яадаг вэ гэхээр зүгээр ингээд үржүүлчихдэг. Тэгээд яг хэлтүүлгийг ч гэсэн тийм одоо нарийн нэг хийдэггүй. Ер нь бол байгалийн дур зоргоор хэлтүүлгийг хийгээ явчихдаг учраас Монгол мал болоо дээрээс нь хүрээлэн буу орчноос хамаарад, уур амьсгалын өөрчлөлтөөс хамаарад Монгол малын махны гарц сүүлийн жилүүд бол нэлээд муудсан. Дээрээс нь өөхний гарц нэлээд нэмэгдсэн. Тэгэхээр өөхөнд харга их авдаг болчиход байгаа. Тэгэхээр яалтчгүй сүүлийн үед бол бид нар экспортын чиглэлээр үржүүлэх мал үржүүлэхийн тулд яалтчгүй хагас зарчимсан мал аж ахуй гэдэг зүйл рүү орох хэрэгтэй болж таарад илээ. Судалгааны үрд бол тийм дүгнэлтэнд хүрсэн. Манай улс 58 сая толгой малаасаа жилд 15-аас 20 саяыг нь эдийн засгийн эргэлтэд оруулах боломжтой. Гэхдээ экспортлоход улирлын чанартай махны үнс тавлах, үнийн тогтворгүй байдлан гадны улсуудад хүндрэл болдог байна. Нөгөө талдаа махны агаарын тээврийн тариф бүсэх хандлагатай байгаа нь далайд гарцгүй манай улсын экспортын өрсөлдөх чадварт сөргөөр нөлөөлөхөр байна. Үүнтэй холбогдуулан багийн хугацаанд тээвэрлэлтийн тарифын хилэлцээрийг хийх, цаашлаад газрын болон далайн тээврийг хөгжүүлэх шаардлагатай байна гэлээ. Биднэрт одоо тулгамдж байгаа гол асуудал бол өртгийн асуудал байдаг байхгүй. Одоо ингээд харж байхад Вьетнамын зах зээлд одоо очих махны дээд өртөг $5 байх ёстой гэд ингээд сая ярьж ин л да. Тэрнээс дотгош үнээр л бид нар гарахгүй бол $5-оос дээшээ бол сонирхгүй гэд ийм үн ярьж байхад өнгөрсөн намар өвөл Монголын зах зээл дээр ямааны мах одоо 20,000 төгрөгт хүрсэн байхгүй юу? 20,000 төгрөгийн ойролцоогоор $5 байгаа гэж би бодож байна. За тэгээд энэ үн үртэйг яаж хямд байлгаад бид нар экспорт хийх үү гэдэг нэг асуудал байна. Дээрээс нь чанар стандартын асуудал шууд л гарч ирдэг. Өнгөрсөн онд манай улс нийт экспортлсон махныхаа 62%-ийг буюу 53,000 тонн махыг урд хөрштөө экспортлсон. Эдгээрэн голчлон адууны мах болон дулааны аргаар боловсруулсан мах юм. Харин Вьетнам улс руу 100 тонн ямааны махыг нийлүүлсэн. Үүнийг энэ онд 1000 тонн болгох зорилт тавьсан. Гэтэл үүнд тулгамдж байгаа асуудлын нэг бол гайл дээр 24 цаг шалгагдаж зогсох, түүнчлэн тус улсын зүгээс махыг авснаас 40 хоногийн дараа төлбөрийг өгөх гэх мэт олон шат дамжлагтай хүндрэлүүд үүсэж байна гэлээ. Та худлаа хэлдэггүй гэж ирээд л манай шийдвэр гаргагчид эдийн засгийн үзүүлэлтүүд ээлж дараалан өсөж байгааг ярьдаг. За гэхдээ энэ өсөлт иргэдийн амьдралд төдийлөн наалдахгүй байгааг зарим тоон мэдээлэл баталж байгаа юм а. 10 гаруй жилийн хугацаанд олсон орлого нь зарлахаа арай ч давдаг байсан бол 2023 оноос хойш буюу сүүлийн 3 жилийн хугацаанд өрхийн олж байгаа орлого зарлахаа давж чадахгүй байгааг тоон мэдээлэл баталлаа. 2025 оны жилийн эцсээр өрхийн орлого улсын хэмжээнд 3 сая 12 мянга, зарлага нь 3.1 сая. Харин нийслэлд орлого нь 3 сая 419 мянга байхад зарлага нь 3 сая 479 мянга төгрөг байна. Өөрөөр хэлбэл зарлага нь орлогоос даруй 60 мянга төгрөгөөр илүү. За энэ та яг юуг илэрхийлж байна гэвэл өрхийн орлого зарлагтайгаа тэнцүү байгаа нь өрхүүд санхүүгийн нөөцгүй амжиргааны наацхийн хэрэгцээг хангах төвшөнд байгааг илтгэж байна. За өрхийн зарлага бол амжиргаанд хэрэгтэй зүйлээ худалдан авахд өрхийн орлогоос гарч буй хэсгийг нь хэлдэг. Харин орлого нь тогтсон болон тогтмол бус хугацаанд орж иж байгаа бараа үйлчилгээ мөнгө орлого юм. За ингээнээр осон эдэн төгрөгөө байр, унаа, тог захиалгаан, гурил будаага аваад л таарч байна. За цаана нь хоригдлол үүсгэх, амьдралаа өргөжин дээшлүүлэх боломж хязгаарлагдмал байгааг илэрхийлнэ. За яг ийм нөхцөл байдал 2023 оноос хойш үргэлжилж байна. 2021 онд цар тахал эд дэлгэрч байх үед олон байгууллага хүүд хаалгаа хааж аль өрхүүдийн санхүү хүнд байдалд орж ирсэн. За энэ үед өрхийн сарын дундаж орлого Улаанбаатар хотод 1 сая 777 мянга болсон. Харин зарлага нь 1 сая 570 мянга төгрөг буюу суурь залгаа хасаад өрхүүдийн халаасанд 207 мянга төгрөг илүү үлддэг байсан. За гэтэл 2024 оноос хойш
нэг төгрөг илүү үлдэх нь битгий хэл зарлгаач дааж дийлгээ байжээ. 2024 онд өрхийн зарлага орлогоос 930 төгрөгөөр илүү байлаа. Харин ганцхан жилийн дотор буюу 2025 онд орлого зарлагын харьцаа 500%-аар өсжээ. Өөрөөр хэлбэл 10,000 ч хүрдэггүй байсан зарлагын илүү гарсан хэмжээ 60,000-д хүрчээд байгаа юм. За гэтэл өрхийн орлого нэмэгдсэн үү гэвэл нэмэгдсэн. 2020 онд 1.6 саятай тэнцэж байсан орлогын хэмжээ өнөөдөр 3.4 саяд хүрчээд байна. За даруй 2 дахин орлогын хэмжээ өссөн ч гарах зардлын хэмжээ нь хамт уралцаар байгаа нөхцөлд эдийн засгийн өсөлт, иргэдийн амьдралд хомсын төдий чинээ нөлөөлөхгүй байгааг боддоор илэрхийлж байгаа хэрэг. 2005 оны үед орлого зарлага 118,000 буюу 71% зөрүүтэй байлаа. За гэхдээ орлого бус гарч байгаа зарлага нь энэ хэмжээгээр илүү байж. За үүнээс хойш багаар орлого нь ихсэж зарлага нь багассаар байсан ч 2019 оноос уруу хамааралтай болжээ. За харин сүүлийн 2 жилд энэ зөрүү улмал тэлж эхэллээ. Эдийн засаг өснөөр улс орон хөгжөөд иргэдийн амьдрал шууд дээшилэхгүй лавтай. За гэхдээ дам нөлөөлөл нь мэдрэгдэх ёстой. За гэтэл иргэдэд энэ нь мэдрэгдэхгүй байна. Хэдий одоо нэг хүнд ноогдох дотоодын нийт бүтээгдэхүүн 7,000 Америк долларыг давчгсан яваа хэдий ч иргэдийн орлого нэмэгдэхгүй, амжиргаан дээшлэх байгаа юм а. За иймд хэдхэн тоонд ач холбогдол өгч хэлбэрт анхаарахын оронд чанарын өөрчлөлт хийх шаардлага тулгарч байна. Эх 7 хоногт хаврын чуулган нээлттэйхийн. За хаврын чуулганаас өмнө намар чуулганы танхимд хэн хамгийн бага үзэгдэв, хэн хамгийн бага удаа дуу хоолойгоо чуулганы эндэр дээрээс үргэсэн бэ гэдгийг 7.10 мэдээллийн хөтөлбөрөөр үзүүлж байна. За нийт чуулганы хугацааны 80% нь огт суугаагүй гишүүдээр ган төмөр Баттулга нар нэрлэгдлээ. Өнгөрсөн намрын чуулган 36 удаа хуралджээ. За энэ хугацаанд чуулгандаа хамгийн бага оролцсон гишүүдээр дараах хүмүүс бичигдсэн байна. Тодорхойлбол улсын хурлын гишүүн Ган Төмөр, Баттулга, Булган Туяа, Наран Туяа, Наара, Батлуут нар нийт чуулганы 36 өдрийн хугацаанд ердөө 8-аас 12 удаа л оролцжээ. За эндээс улсын хурлын гишүүн Ган Төмөрийн хувьд 8 удаа чуулганд оролцож 28 өдөр нь огт суугаагүй. За ингэхдээ 2 удаа тасалж бусад хугацаанд эмнэлгийн төлөө авчээ. За үүний дараа Баттулга 28 өдөр огт чуулгандаа суугаагүй. Тэрээр нийт 126 гишүүнээс хамгийн олон буюу 18 удаа тасалжээ. Харин Булган Туяагийн хувьд 10 удаа чуулгандаа суусан, бусад хугацаанд гадаадад 2, 23 удаа чөлөөтэй 1 удаа тасалж хоцорчээ. Харин Наран Туяа Наара гишүүн 10 удаа чуулгандаа оролцсон, бусад 26 өдрүүдийн дийлэгт нь чөлөө авчээ. За Батлуут гишүүн 12 удаа чуулгандаа сууж 9 удаа чөлөө авч 4 удаа гадаадад томилолтой байсан. За чуулганы танхимд 100 удаа оролцож хамгийн олон тасалснаар Баттулга оюун эрдэнээр орж байгаа юм а. За тэд 10-аас дээш удаа хэл үггүй алга болсон байна. За харин хамгийн олон удаа гадаадад томилолтой байсан гишүүдэд дараах хүмүүс багтжээ. За тухайлбал улсын хурлын гишүүн Бат Чимэг 10 удаа, Ундраа 12 удаа, Цэнгүүн 15 удаа гадаадад томилолтой байсан учраас намрын чуулганд оролцоог байгаа юм а. За харин орон нутагт ажилласан гишүүдийг Баясгалан, Мөнх Тулга нар тэргүүлжээ. За тэд чуулган хуралдсан 10-аас 11 өдөр хөдөө орон нутгуудад ажиллаж байжээ. Харин энэ намрын чуулганы хуралдааныг нэг ч удаа таслаагүй, чөлөө аваагүй, гадагш дотогш томилдоор явсан шалтгаан хэлээгүй 3 улсын хурлын гишүүн байна. За тэд бол улсын хурлын гишүүн Ариун Заяа, Батшугар, Сандаг Учир гэсэн 3 хүн нэрлэгдээд байгаа юм а. За тэдний хувьд 36 одоогийн чуулганы хуралдаанд тогтмол эрсээ бүртгүүлж нэг ч удаа алгасэлгүй суусан байна. За улсын хурал бол хууль тогтоох дээд байгууллага, үүнийг нь бүрдүүлэгч 126 гишүүн. За гэсэн атал өөрсдөө ажиллаа хийж тогтмол чуулганы хуралдаандаа суудаг гишүүдийн тоо за өмнөх 76 гишүүнтэй парламентаас дээрдэхгүй байгаа юм а. 126 гишүүнээс бүрддэг парламент сандал суудлын асуудал ярилцах болохоор чуулганы танхимыг тоотой хэд дүүрэгдэг. За бусад нийгмийн асуудлыг хилэлцэх үед ил хул байсаар өнгөрсөн намрын чуулган хаалттай хийсэн байна. За харин хаврын чуулган эх 7 хоногт нээлттэй хийх юм а. Баянзүрх дүүргийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын ардчилсан намын бүлгээс за хэвлэлийн хурал зарлаж цаг үеийн асуудлаар байр сууриа илэрхийллээ. Тодорхойлбол Баянзүрх дүүргийн төсвийг тооцоололгүй нэмж байна. Хот байгуулалт, барилга, орон сууцжуулалтын сайд, улсын хурлын гишүүн Батамгалан Баянзүрх дүүргийн иргэд болон Эрдэнэт хотын иргэдийг хохироож байна. Баянзүрх дүүрэгт хорооны цэцэг дарга сонгох сонгуул 2020 оноос хойш явуулаагүй зэрэг асуудлуудын талаар өөрсдийн байр суурийг илэрхийлсэн юм а.
2020 онд Баянзүрх дүүргийн төсөв 30-аас 40 тэрбум төгрөгийн хооронд батлагддаг байжээ. Харин энэ онд анх удаа 80 орчим тэрбум төгрөг болж нэмэгдсэн нь ямар ч тооцоололгүй байна гэж Баянзүрх дүүргийн иргэдийн төлөөлөгчдийн хурал дахь ардчилсан намын бүлгээс үзэж байгаа гэлээ. За учир нь энэ төсвийг хэрхэн бүрдүүлэхийг асуухад ард иргэдийн татвараас бүрдүүлнэ гэх тайлбарыг хэлжээ. Ийхүү Баянзүрх дүүргийн ардчилсан намын бүлгээс ард иргэдийн нуруунд ачаа үүрүүлж халаас руу гараад үлж байна гэж үзэж байгаагаа илэрхийллээ. Мөн дүүрэгт өөр шийдвэрлэх ёстой олон асуудал байхад 1 км зам тавихын тулд 2.5 тэрбум төгрөг зарцуулж байгаа нь анхаарал татаж байна гэсэн юм. Баянзүрх дүүрэг анх удаа түүхэндээ байгаагүй хагас их найдын төсвийг баталсан байна. За энэтэй холбоотойгоор нийслэлийн одоо намын даргын ардын намын даргыг сонгохтойгоо холбоотойгоор зөвхөн Баянзүрх дүүрэг дээр 29 тэрбум төгрөгийн асуудлыг оруулж ирсэн байна. За энэ асуудлыг яаж нөхөх юм? Энэ одоо төсвийг яаж одоо оруулж ирэх асуудлыг ярьсан гэхээр энэ зөвхөн ард иргэдийн татвараас энэ орлогыг бүрдүүлнэ гэж. Хоорондын энэ зөрчил маргаантайгаас болоод Баянзүрх дүүргийн олон мянган одоо иргэдийн халаас руу одоо орох асуудал үүсэж байна. Зөвхөн одоо юу гэдгийг хоорондын маргаанаас болоод 30 тэрбум төгрөгийг одоо жишээлбэл одоо Баянзүрх дүүрэг төлөх хэрэг одоо эрсдэл үүсчихлээ. Мөн Батамгалан сайд 6 жилийн хугацаанд Баянзүрх дүүргийн иргэдийг төлөөлөн төрийн эрх барьж байгаа. Гэвч ийм ёс суртахуунгүй байж болохгүй гэлээ. За тодруулбал Зэс Эрдэнэ хувь компани захирал Мөнхбаатар гэдэг хүн авилгатаа тэмцэх газарт Батамгалан сайд болон түүний дүүх шалгуулахаар өргөдөл өгсөн гэх мэдээлэлд би тэр асуудлыг мэдэхгүй, та нар Батбаяр гэдэг хүнтэй андуурсан байна гэж мэдэгдэж байсан. Гэтэл түүнээс 2 хоногийн дараа мэдээлэл өгөхдөө миний дүү энэ асуудалд хамааралтай юм байна гэсэн тайлбарыг өгсөн. Төрийн өндөр албан тушаалтай хүн ингэж 2 хоногийн дотор хэлсэн үгнээсээ буцаж байгаа нь ёс зүйд нийцэхгүй гэж үзэж байгаагаа хэллээ. Батамгалан гэж хүн чинь шүү дээ. Энэ хүний төрсөн дөө энэ Батбаяр гэж хүн. Тэ Батбаяр гэж хүн. Энэ хүн юу гэж ярьсан бэ анх мэдчихэж байгаа. Сэтгүүлчид нар та бүхэнд за одоо би тэр асуудлыг мэдэхгүй ээ. Батбаяр гэж хүн бол одоо та нар андуурсан байна гэж ярьж байгаад 2 хоногийн дараа за миний дүүд ийм асуудал байгаа юм байлээ. Тодруулах юм бол тэр нь одоо нөгөө Зэс Эрдэнэ хувь гэж компанитай холбоотой тэр Эрдэнэтийн зэсийн овоолгоос одоо гарсан хөрөнгө мөнгийг эдсэн шамжигтуулсан гэдэг одоо Мөнхбаатар гэж Зэс Эрдэнэ хувь гэж компани захирал нь авилгатаа тэмцэх газрын ах トゥ хоёрыг шалгуулах гээд өгсөн. Хэвлийнхэн бүгд очисон мэдж байгаа. Тэгэнгүүт одоо тийм асуудал байхгүй тэр нас биеинд хүрсэн хүмүүс би яаж мэдхүү гэж яриад байгаа. Шийдэхгүй байна. За Баянзүрх дүүрэгт 2020 оноос хойш иргэд үндсэн хууль заасан сонгогдох эрхээ эдэлж чадахгүй байгааг мөн ардчилсан намын бүлгийн гишүүд хэлж байна. За тодруулбал 2020 оноос хойш Баянзүрх дүүрэгт хорооны цэцэг дарах сонгох сонгуул нэг ч удаа зохион байгуулагдаагүй буюу албан үүрэг төр орлон гүйцэтгэгч комиссоор өнөөдрийг хүрсэнлээ. Гэтэл 2020 онд Монгол Ардын нам одоо засаг барьж дүүрэгт ирэх барьснаас хойш одоо Баянзүрх дүүргийн нийт 43 хороон дээр нэг ч удаа иргэдийн нийтийн хурал хийж хорооны засаг даргыг сонгуулсан. За хорооны засаг дарга одоо тухайн хорооны иргэн хинч одоо нэр дэвшиж болно шүү дээ. Хуулийн шаардлага хангаж байгаа. Гэтэл хорооны засаг дарга болчих боломжтой иргэдийн эрхийг зөрчиж байна. Хорооныхоо засаг даргыг өөрсдөө саналаа гаргаад сонгочих иргэний сонгох эрхийг зөрчиж байна. За ийхүү Баянзүрх дүүргийн иргэдийн төлөөлөгчдийн хурал дахь ардчилсан намын бүлгээс дүүргийн төсвийн зарцуулалт, удирдлагын шийдвэрүүд болон орон нутгийн сонгуулийн зохион байгуулалттай холбоотой асуудлаар байр сууриа илэрхийлсэн юм а. Тэдний зүгээс дээрх асуудлуудад холбогдох байгууллагууд анхаарал хандуулж, ил тод мэдээлэл өгч, хууль журмын хүрээнд шийдвэрлэх шаардлагатай гэж үзэж байгаагаа мэдгдсэн юм а. Бүгдээрэн дахь Солонгос улс жил бүрх 17 улсаас албан ёсны хөдөлмөрийн гэрээгээр ажиллах хүч авдаг. За энэ 17 улсын нэг нь Монгол улс. Манай улс 2004 оноос хойш бүгдээрэн дахь Солонгос улстай хамтран ажиллах санамж бичгийн хүрээнд 30 мянга гаруй иргэнийг хөдөлмөрийн гэрээгээр ажилд зуучилсан байгаа юм а. За энэ жилийн хувьд нийтдээ 5 мянган хүнийг бүртгэж ажил олгогч талаас мянгаыг сонгосноор 3 жилийн хугацаатай хөдөлмөрийн гэрээгээр бүгдээрэн дахь Солонгос улсыг тэд зорих юм. Ингээд хөдөлмөрийн гэрээгээр ажиллах хүсэлтэй иргэдийг энэ сарын 25, 26, 27-ны өдрүүдэд цахимаар бүртгэх юм байна.
Одоогоор манай улсын 3856 иргэн бүгд найрамдах Солонгос улсад хөдөлмөрийн гэрээгээр ажил эрхэлж байна. За хөдөлмөрийн гэрээгээр ажиллах хүсэлт гаргахдаа бүртгэлийн хураамж болох $28 дансандаа бэлэн байршуулах, оруулах зургийн чанар нэгтаршил хэмжээнд анхаарах хэрэгтэйг санууллаа. Харин тэнцэх шалгуурын хувьд Солонгос хэлний анхан шатны мэдлэгтэй байх, эрүүл мэндийн шаардлага хангах, ажил олгогчийн тавих ажиллах хүчний шалгалт гэсэн 3 үндсэн шалгуур тавигддаг байна. За манай улсын иргэд дийлэнхтэй хэлний шалгалт дээр бүдэрдэг лээ. Одоо манай залуучууд гэхэд түрүү жил ингээд та бүхэн бод одоо 3018 иргэн бүртгүүлсэн. За 3018 иргэн бүртгүүлээд 687 иргэн тэнцэж жишээтэй тий. Тэгэхээр ерөөсөө маш бага хувь тэнцэж байгаа. Нэг 10-30% тэнцэж байгаа. Тэгэхээр залуучуудаа хандаж хэлэхэд сургалтын байгууллагад суугаад тийм ээ. Энэ дунд шатны тийм анхан шатны тийм мэдээж EFS топ гэдэг чинь бол Солонгос хэлний хамгийн анхан шатны мэдлэгийг шалгаж байгаа шүү дээ. Тэгээд тэр мэдлэгийнхаа төвшөнд очиж юм бол сургалтандаа суучих юм бол тэнцэх магадлал айгүй өндөр байдаг гэсэн үг. Тий. Ер нь бол сургалт ер нь бол манайхнаас ингээд хараад тахад тэнцэж байгаа хүмүүс харахаар хэлний бэлтгэл дээр л эхлээд унчиж байгаа. Хэлэндээ тэнцсэн хүмүүс нь бол цаашгаа эрүүл мэнд юу гэднэр дээр бол ер нь бас бараг хасагдсан тохиол байдгүй шүү дээ. 3 дугаар сар цахим бүртгэл явуулж дууссаны дараа 5 дугаар сар Солонгос хэлний шалгалтыг Солонгос улсаас томилогдож ирсэн албаны хүмүүс авах юм. За хэлний шалгалтад тэнцсэн иргэд 7 дугаар сард ажиллах хүчний шалгалтыг өгч 8 дугаар сараас эхлэн Солонгос улсын хөдөлмөрийн бирждээр байршиж эхлэх юм байна. За ингэж хөдөлмөрийн бирждээр байрсан ажилтнуудаас ажил олгогчид сонгон ажилчдаа татан авах юм байна. За бүгд найрамдах Солонгос улс өнгөрсөн жилүүдэд 5 салбартай ажиллах хүч авдаг байсан бол энэ жил зөвхөн аж үйлдвэрлэлийн салбарт л ажиллах хүч авч байгааг онцолж байлаа. 2025 онд манай улсаас 3018 иргэн бүртгүүлсэн ч 687 он тэнцэж Солонгос улсыг зоржээ. Тиймээс бүртгэлээ захимаар хийлгэснийхээ дараа хэлний шалгалтаа бэлтгийг мэргэжилтнүүд зөвлөж байна. Мөн 3 жилийн хөдөлмөрийн гэрээгээр явж байгаа ч ажилтан өөрөө идэх зүтгэлтэй байж ажил олгогч хүсэл гарвал нэг удаа гэрээг сунган дахин 3 жил нэмж ажиллах боломжтой юм байна. За дашрамт дуртахад Монгол улсын 58,000 гаруй иргэн бүгд найрамдах Солонгос улсад албан ёсны визтэйгээр ажиллаж амьдарч байна. Үзэгчдээ Тэнгэрлэгцийн 7:10 мэдээллийн хөтөлбөрийг үзэж байна. За үеийнгийн дээрлэхэлтийн улмаас жил бүр 1000 орчим хүүхэд хохирч байгаа юм. Тэдний дийлэнх нь өөрсдөө мэдэгдэж чаддаггүй, мэдэгдвэл илүү их дарамтад өвддөг болохоо хэллээ. За түнчлэн цахим орчинд үеийнгийн дээрлэхэлтийн талаар шүглүүлсэн сурагчдад дарамт ирж байгаа талаар мэдээлэл гаргуулсан. За тэдгээр сурагчид цагдаагийн байгууллагад хандвал хамгаалалт авах боломж бий гэдгийг цагдаагийн ерөнхий газраас хэлсэн юм а. Нийслэлийн төвийн дүүргүүдийн 2021 130 дугаар сургууль болон Номд English School наран зэрэг сургуулиудад үеийнгийн дээрлэхэлт илэрч 14-өөс 17 насны 8 хүүхдийг цагдаагийн байгууллагаас шалгаж эхэлсэн. Тухайн сургуулийн зарим сурагчдаас тодруулахад үеийнгийн дээрлэхэлтийн талаар шүглүүлж мэдэгдэхээс айдаг гэлээ. Учир нь тэд мэдэгдвэл илүү олон хүүхдэд дээрлэхүүлдэг гэдгээ хэллээ. Дарамт айдсаасаа болоод цаашаа тэгээ ээж авдаа ч хэлэхгүй, багштаа ч хэлэхгүй, ганцаараа нуугаад дотроо ингээ бүгэлсараад бүр илүү хэцүү болоод дараа нөгөө нэг асуудал өөрөө орж магадгүй гэл. Тэгээ хэлүүд ичмээр энтер гэж бодоод тэгээ өөрөө болохгүй л үзээд. Зодуулж байгаа өөдөөс нь цорхох юм бол бүр амар зодондоо гэж зодуулж биш. Тэр шиг дээрлэхүүлж байгаа хэлчих юм бол бүр дээрлэхүүл ингээд. Үеийнгийн дээрлэхэлтэд өртсөн хүүхдүүдийн ердөө 10 орчим хувь нь л өөрсдөө цагдаагийн байгууллага болон хүүхдийн тусламжийн 108 утсанд мэдэгдэж байна. Жил бүр үеийнгийн дээрлэхэлтийн 1000 орчим тохиолдол бүртгэгдэх болжээ. Эндээс үеийнгийн дээрлэхэлт чимээгүй тахал болж байгааг харж болохоор байна. Гэрч хохирогчийг хамгаалах хуулийн дагуу хэргийн талаар шүглүүлсэн хүүхдэд 100% аюулгүй хамгаалах боломж бий гэдгийг цагдаагийн байгууллагаас илэрхийллээ.
шалган шийдвэрлэх ажиллагааны явцад одоо зайлшгүй шаардлагатай одоо хохирогч гэрч одоо хүүхдүүдийг хамгаалтанд эрх зүйн тогтолцоог бүрдэж гисэн ингээд яг боломжтой. Одоо хүүхдүүд яг энэ зүйлээ огт одоо сайн мэдээлж өгөхгүй байх гэсэн үг. Өөрөөр хэлбэл нууж дарагдуулаад айж эмээгээд ингээд л яваад байна л да. Тэгэхээр энийг хэлэхээр одоо намайг мэдчих байх энийг хэлэхээр дараа нь надад ямар нэгэн илүү өндөр илүү одоо эрсдэл учрах байх гэд ингээд ямар нэгэн айсан төгссөн одоо энэ бүх зүйлийг огт мэдээлэхгүй байна. Үеийнгийн дээрлэхэлтийн тохиолдлын 56% нь гэмтэл соог судлалын үндэсний төвөөс мэдэгддэг гэлээ. Өөрөөр хэлбэл тэд дотроо битгэрч хүнд ч хэлж чадахгүй явсаар хүнд бэртэж гэмтснийхаа дараа л мэдэгдэх нь элбэг байна. Нөгөө талдаа сурагчид шүгэл үлээснээрээ хохирч эсвэл дээрлэхэлтэд өртснөө хэлж чадахгүй байгаа нь тэднийг хамгаалах тогтолцоо сул байгааг харуулсаар байгаа юм а. Надад байгаа хамаг сайн сайхан бүгдийг би номоос олсон гэж Горький бичжээ. За харин Горькийд байсан хамаг сайн сайхан гэгддэх тэр зүйлс нь хүнлэг сэтгэл, гүн мэдлэг байсан юм а гэж нэртэй сэтгэгч Төдвийн хүүхдийн зохиолын онцлогууд номын нэгэн өгүүлэл эхэлдэг. Уран зохиолын ном уншсанаар амьдралыг хүнийг таньж, сайн чанаруудыг ялхан ойлгож өөртөө төлөвшүүлдэг. Харин манай улсын боловсролын хөтөлбөрт уран зохиолын хичээлийн цаг хангалтгүй хитгэн магтаалын шүлэг цээжлүүлэх, сургамжит зохиолуудыг уншуулах зэргээр арга цаадаг байдал олон жил үргэлжилж байгаагийн балгаар хүүхдүүдийн хүмүүжилдэж сөргөөр нөлөөлж байна. Боловсралтай хүмүүжсэн хүнийг бэлтгэхийн тулд уран зохиолын хичээлийн цагийг нэмэгдүүлж өр бүтээлтэй байлгахад анхаарах ёстой. Учир нь уран зохиол гэдэг өөр рүүгээ өнгийхэд үхэл амьдрал хийгээд сайн муу бүхий л үйл хэрэг, зан чанар, мэдрэмжүүдийг ялган танихад энэ бүхнийг нухацтайгаар эргэцүүлэхэд чухал нөлөөтэй байдаг. Тэгтэл хүүхдүүд энэ бүхнийг мэдрэхгүй, ойлгохгүй нас үед хүрч байна гэдэг манай нийгмийг гажуудалд хөтөлж байгаа эмгэнэлт явдал үлээ. Эцэг их нь хүүхдтэйгээ зэрэгцээ суугаад уцаа мааждаг, бусдыг зүхдэг энэ нийгэмд хэн хойчийн залуусыг уран зохиолтой ойртоход урин дуудаж дагуулах юм бэ гэж хэн боловч бодоод үзэхэд гэмгүй. Уг үйл хэргийг уран зохиолын хичээл тулгуурлах нь энэ цаг үед хүмүүнлэг иргэнийг бэлтгэх цорын ганц найдлага болоод байна. Яагаад утга зохиол чухал уу гэхлээрээс одоо манай ABC ангиудад хуучин байдаг байсан. Одоо ч байгаа бах та. Сайн хүүгүний 9 шинж, сайн охины тэдэн шинж гэдэг ингээд биччихсэн. Тэгээ тэрийг зээжлээ сайн болсон нь одоо хаана байна? Тийм байдаггүй. Гэтэл уран зохиолд бол асуудлыг тавьж үзээд сайн хүн гэдгийг зүгээр чи сайн байгаарай гэж шууд хэлэх биш. Сайн хүн муу хүн гэдгийг уран зохиол өөрийнхөө агуулгаараа таниулж өгдөг. Ингээд уран зохиолыг уншаад ах тусам хүн тэн дотроос ер нь уран зохиол уншны эцсийн зорилго бол хүн өөрийг л таньж авдаг. Хүнд ер нь шууд юмыг ингээд чи их номхон томоотой байх хэрэгтэй, их ёстой гэж тэрийг хилээд хүн төрлөختөн хүүхдээ хүмүүжүүлээ сургачих байсан бол аль эрт бүх юм чинь сайхан болчих байсан шүү дээ. Тэгдэггүй. Уран зохиолоор дамжуулж, уран зохиолын дүрээр дамжуулж ямар өрөдмөр юм бэ? Энэ ямар хайрламар юм бэ? Энэ ямар үзэн ядмар юм бэ гэж дөрүүдээр дамжуулж мэдүүлдэг. Энэ нь хүнд илүү үлддэг. Илүү тусдаг, буудаг. Тэгээ ном сайн уншиж байгаа хүн хүмүүжил сайтай байдаг л та. Тэр чинь нөгөө нэг хүний амьдрал өөрөө туулж үздэг, өөрөө туулж мэддэг юм туршлага гэж байна те. Тэгээ номоор дамжиж авах тэр туршлага гэдэг чинь маш их байхгүй. Тэгээ төсөөлөн бодох чадвар нь их өндөр болно. Дээр нэмээд ямиг ойлгох чадвар, логикоор сэтгэх чадвар нь их өндөр болно. Тэгээд ирэхээр зэрэг одоо хүмүүжлийн хувьч гэсэн одоо хүн болж эхэлдэг. Тэгэхээр бид бол яг энэ ном уншихыг л одоо энэ дэмжсэн юм бодлого хэрэгтэй гэж харж байна. Нөгөөтэйгүр хүүхдийн хүмүүжлийг боловсролын байгууллагт нялзаах нь өрөөсгөл юм. Эцэг эхчүүд хүүхдтэйгээ тулж ажиллахгүй, мөнгө төгрөг хөөцөлдөж явсаар хүүхдээ эзэнгүй хайж байгаа нь хүнд ч илэрхий үнэн билээ. Ухтаа яах гэж ажлын 5 өдөртөө болохыг хууль заасан юм. Эцэг эхчүүд нь хүүхдээ цаг гаргах гэж л тэр шүү дээ. Инхээр эцэг эхчүүдийн хувьд хүүхдтэйгээ цаг гаргаж ярилцдаг байх, хамтдаа уншдаг, ном авахт нь мөнгөө хармалдаггүй, ном уншлаа гэж загандаггүй байх нь чухал юм. Учир нь уран зохиол бол хүүхдийн хувьд өөрийн гэсэн үзэл бодолтой, аливаад хэрсүү ханддаг, тулхтай эргэцүүлдэг, ялгаатай байдлыг ойлгодог, хүндэлдэг хувь хүн болж төлөвшөх цорын ганц аврал юм.
Өчигдөр болсон Монголын үндэсний олимпийн хорооны 9-р чуулганаар ирэх 4 жилд Монгол дахь олимпизмын хөдөлгөөнийг манлайлах удирдлагын багийг шинжилэн бүрдүүллээ. За ингэхдээ энэ хорооны ерөнхий нарийн бичгийн дараагаар Хөлбөмбөрийн Баатар олимпийн авраг Бадрууганг улираан томиллоо. Мөн Монголын үндэсний олимпийн хорооны гүйцэтгэх зөвлөлд 14 нэр дэвшигч өрсөлдснөөс 7 гишүүнийг сонгосон юм. Монголын үндэсний олимпийн хорооны 9-р чуулганаар олон улсын олимпийн хорооны гишүүн Бат Түшгийг Монголын үндэсний олимпийн хорооны ерөнхийлөгчөөр ахин сонгосон. Улмаар Монголын үндэсний олимпийн хорооны журамд заасны дагуу шинээр томилогдсон ерөнхийлөгч Бат Түшиг тус хорооны ерөнхий нарийн бичгийн даргын албан тушаалд олимпийн авраг Хөлбөмбөрийн Баатар Монгол улсын Гавьяа Тамирчин Бадрууганг санал болгож чуулганд оролцогчид томилсон байна. Залчуурчдын сургууль семинарыг одоо гадагшаа хүн явуулж сурах биш гаднаас одоо эксперт авчирч олон хүнийг сургая гэсэн ийм өсөл одоо зорилготой байна. Мэдээж одоо хүүхд залуучуудын спорт олимпизмд дуу сонирхолтой болох үүднээс бид хүмүүс сая хэлсэн овоо хөтөлбөрийг бас хэрэгжүүлээд ингэ явж байна. Харин Монголын үндэсний олимпийн хорооны гүйцэтгэх зөвлөлд 14 нэр дэвшигч өрсөлдснөөс Монголын гимнастикийн холбооны ерөнхий нарийн бичгийн дарга Ерөөл Бат, Монголын чөлөөт бүхийн холбооны ерөнхийлөгч Содбаатар, Монголын тишүүрийн холбооны ерөнхийлөгч Болормаа, Монголын дугуйт тишүүрийн холбооны ерөнхийлөгч Мягмаржав, Монголын триатлоны холбооны ерөнхийлөгч Сандуй, Монголын дугуйн холбооны удирдах зөвлөлийн гишүүн Инхтөр, Монголын чөлөөт бүхийн холбооны удирдах зөвлөлийн гишүүн Буян Дэлгэр нарын 7 эрхэм сонгогдсон байна. Монгол нутгаас илэрсэн хамгийн эрт үед холбогдох шагаан олдвор одоогоос 4500-аас 5000 орчим жилийн тэртет хамаардаг. За үүнээс шагаан наадгаа нь нэн эртний түүхтэй болох нь илэрхий юм. Дэлхийн олон үндэстний дунд шагаан наадгаа өргөн тархсан боловч монголчуудын хувьд хамгийн олон буюу 200 орчим төрөл зүйлийн шагаан наадгаагаар тоглодог. Шагаан харваа нь 1998 оноос үндэсний их баяр наадмын нэгэн төрөл зүйлд багтсан төдийгүй 2014 оноос ЮНЕСКОгийн хүн төрөлхтний соёлын бие бус өвийн төлөөллийн чагсаалтад бүртгэгдээд байгаа юм. За энэ нь шагаан харвааны гарал үүсэл, түүхэн хувьсгал, өөрчлөлт, уламжлалт зан үйлийн талаар лавшруулан судлахад чухал түлхэц болж байгаа юм. Шагаан талаар дурдсан хамгийн эрт үед холбогдох түүхийн сурвалж нь Монголын нуус товчоо юм. Уг сурвалжид Тэмүүжин Жамуух 2 андын барилга шагаагаар баттдаг. Харин манжийн үед шагаан тойром харваанд наадан мэт олон хүн цуглардаг байжээ. Үүнийг далимдуул шагаан тойром харвааны үеэр нутгийн эрс уулзаж улс орны нөхцөл байдал түүхэн үйл хэргийг хилэлцэн оюун санааны хувьд эвлэлдэн нэгдэж байсныг судлаачид онцолдог юм. Иймд шагаан тойром харваан зөвхөн уламжлалт тоглоом наадгай бус монголчуудын эвлэлдэн нэгдэх түүхэн үйл хэрэгт бэлтгэх чухал нөхцөлийг бүрдүүлж байсан. 2000 жилийн түүхтэй Монголын анхны нүүдэлчдийн төр тулас хүннүү бүрний үед үүссэн монгол эрчүүдийг нэгэн зорилгод нэгтгэдэг, хамтаж үзэл санаагаар хүмүүжүүлдэг, батчурмаар барилдуулах, сургуйлуулж өнөө бидний үед уламжлагдаж ирсэн язгуурын монголчуудын үнэт их өв соёл бол монгол шагаа харваа юм. Шагаа бол ер нь монголчуудын хувьд зөвхөн тоглоом наадмын төдий зүйл бол биш. Одоо энд хамгийн товчхон хариулт бол төдөв авгаан монгол шагаа хэмээх бүтээлдээ бичсэн тэр дүгнэлтийг хэлэхдээ яв цаа ойлгогдно. Шагаа бол өөрөө монголчуудын хувьд зөвхөн тоглоом наадмын төдий зүйл байгаагүй юм байна. Монгол хүнийг ихээс унахт нь ухтаж эхнэр авах, эрд очихт нь мөн дагалдаж, ханан герт нь нэгэн насыг хамт хэлэлцээд хадан герт нь дагалдаж оддог бэлэг дэмбэрлийн сахиус бол монголчуудын хувьд шагаа байж гэж хэлсэн. Энд чинь зөвхөн харуулж онохтой биш. Энд чинь бол маш олон ухаан төрлөг гэж нэг зөвлөг юм байна. Журтын дууны сургууль гэж бид нэр ярьдаг шүү дээ. Ерөөл бэлгийн үг тэр ард зөв тойрдог, тойрмон тойрдог, тэр дэвчгээ үнтддэг. Нөгөө хамт арвж аваад нөгөө багийнхнаа хүнддэг, дээдэлдэг хэмжил. Энийг дагсан маш олон юм бас журам. Өнөөдөр Монголын үндэсний шагаан харвааны холбооноос шинжлэх ухааны академийн түүх ухсаатны зүйн хүрээлэнтэй хамтарч шагаан харвааны түүх уламжлал хийгээд ирээдүйн талаарх эрдэм шинжилгээний хурлыг хэлэлцүүлсэн юм. Судлаачдын хувьд өөрсдийн сэдэв агуулгыг цаг үргэж шинжилэн мэдээ баримтуудаач баяжуулан судалгааны үр дүнгээ ахиулсаар байгааг энэхүү эрдэм шинжилгээний хурлын илтгэлүүдээс сонсож болохоор байсан юм а. Тэнгэрлэгт
Баасан гарагийн 7:10 мэдээллийн хөтөлбөрөөр үзүүллээ. Хамт ээж анхаарал хандуулсан үзэгч танд баярлалаа.